Цаг хугацаа өнгөрөвч үнэ цэн үлдэнэ. Эрчим хүчний дэвшилтэт шийдэл бүхий бүтээгдэхүүнүүдийг төслийн аль ч үе шатанд эцсийн хэрэглэгчдэд зориулан тасралтгүй ханган нийлүүлж байна. Мэргэжлийн ур чадвар, салбарын туршлага мэдлэгтээ тулгуурлан, оновчтой шийдлийг харилцагч бүртээ санал болгон, байнгын эргэх холбоотой ажиллаж, урт хугацааны үнэ цэнийг хамтдаа бүтээдэг. Бид улс орныхоо хөгжлийн суурь болсон бүтээн байгуулалтын салбар бүрт дэвшилтэт технологи болон чанарын илэрхийлэл болсон бүтээгдэхүүний шийдлийг нэвтрүүлж, харилцагч бүрийнхээ итгэлийг даан ажилладгаараа бахархдаг. Эрчим хүчний бараа бүтээгдэхүүн ханган нийлүүлэгч MMS..